Дэвшүүлье. Надад нэг сүү идээ удаан газар байдаг. Газраа олохгүй ийм байсан учраас яг наашаа ирсэн чинь энэ толгой бол овоо байгаагүй. А харин нэг ийм талбар хэрэгтэй хэдэн чулуу боссон байсныг би бэлгэшээгээд тэгээ энэ нутагтаа ирэх болгондоо энд ирж чулуу өргөдөг болсон. Юу яадаг болсон юм аа. За, тэгээ намайг ирээд байх тусам нутгийн одоо ард түмэн, энд ойр байдаг ард түмэн ирж бас энэ хөшөөнд чулуу өргөсөөр байгаад энэ овоо бол өдий зэрэгтэй ийм болсон юм аа. Тэгээд энэ овоог би 2012 онд 50 насныхаа босгон дээр ээжийгээ дурсаж одоо тахисан. Энэ хөшөөг энэ хамгаалангийнхаа хийж өгсөн шүлгээр өнгөрсөн оны 2016 оны 10 сард одоо нээж бүтээж найз нөхдийн одоо хандив тусламж тэргээр одоо дэмжиж одоо энийг хөшөөг босгосон юм. Тэгээ энэ хөшөөний нээлтийг би өнгөрсөн 10 сард нээхдээ за ирэх оны 6 сарын 1-ний өдөр их хүрсийн баяраар энийг нээлтийг хийнэ гээд амлачихсан. Тэгээ энэ амлалтандаа хүрч өнөөдөр та нарыг энд урин авчирсан. Нутгийн ах дүү та нар бүгд одоо ингээд ирсэн энэ явдал бол туйлын их баяртай байна. За, бага наснаас өдий хүртэл ээж минь намайг хайр энхрийлэл дунд хүний дайтай хүн болон хүмүүжүүлсэн юм аа. Хүн бүр л 10 сар хэвлийдэн тэ төрүүлсэн ачид ээжтэй хайртай байдаг шиг эх орондоо ч мөн хайртай байдаг учир нь эхийн цагаан суу, эх нутгийн агаар ус хоёроор өв тэгш ундаалж хүний зэрэг төрснийг хэзээ. Бага байхдаа ээжээсээ хэсэгхэн хугацаагаар холдоход л ээжийгээ үнэхээр их санадаг байж таа. Ээж бид хоёр аймгийн аварга бэлчим хүргэн ах Даваадорж эгч Дулмаажуу нартайгаа өгөөмөр сэтгэртэй зон холныхоо дунд аж төрж би гэдэг хүн энэ хүндэл энэ нутагт л одоо үеийн одоо нөхөдтэйгөө морин дэл дээр хөндлөн гол дургадаж тахилдаж хураг шиг хариулан хөөрөн баясаж явсан хүүхэд насны нандин дурсамжууд сэтгэлд хоногшин хоцорчээ. Харин сүүл том болсон хойноо эрдний мөр хөөж нутгаасаа гараад эх орноо санаж хүний нутгаас эх орныхоо орноо үнэхээр их хайрлаж байснаа тодхон санаж байна. Тэр л үед би эх орондоо ямар их хайртайгаа харь холоо хүний нутагт байхдаа л хамгийн ихээр яс махантай шингэтэл ойлгосон юм аа. Ачилт ээжийнхээ гэгээн дурсгал зориулан ээжийнхээ хайранд өмгөн өссөн хүүхэд насны минь дурсамжийг хадгалсан алсын хараатай өгөөмөр хайрандаа 2012 онд хайрхандаа 2012 онд ээж аваа бүтээсэн билээ. Энэ буян үйлс нь нутгийн зон олон ахан дүүс найз нөхдийн маань эцэг эхээ хайрлах, эх нутгаа хайрлах сэтгэл шингэсэн хамтын бүтээл болсон юм аа. Хүн болж төрнө гэдэг ховорхон тохиох завшаан юм аа. Та бидэнд амьдрал бэлэглэн эцэг эхээрээ төрүүлсэн эх мэт биднийг ундаасан өгөөмөр баян нутгаараа бахархан хайрлаж яваарай. Бидний бишрэх, бахархах, хайрлах, хамгаалах юмны нэг нь яахын аргагүй байгаль эх билээ. Унасан газар угаасан усандан эзэн шиг эзэн байж ширхэг чулуу адаг шороо аршаан булаг ан амьтан бүгдийг хайрлан хамгаалах нь бидний үүрэг. Монголын тусгаар тогтнолын төлөө цогтой тэмцэгч үндэсний баатар соён гэгээрүүлэгч гэгээн худагт Галдан бушгат хаан миний нутгийн газар шорооноос гуйсан ч бүү үг гэж хэмээн дөрвөн зууны тэртээгээс зарлигдсан билээ. Уулсын мөнгөнд оргилдон ургах насны гялбаа усны сувдан долгиондоо угалз хэлсэн шагнаастай өгөөж баян өгөөмөр хайрхны хаан ээж аваандаа үеийн үед эзэнийхээ дээжийг өргөн мөргөн залбирцгааж байгаарай. Унасан газар угаасан ус онгон дагшин байгаль эхэн хамгаалахад бидний оруулах ариун үйлс энэ буюу аавын нэг юм. За, тэгээ энэ овоо энэ хөшөө бол бүхэн миний юм биш ээ. Би бол энэ нутгийн ээжийгээ дурссан хэн ч одоо энд ирж чулуу өргөж энэ шүлгээ уншичаад энд нэг тамхиа татаж хэсэгхэн зуур алжаалан тавьж суучхаад одоо явхад зориулсан ийм одоо овоо, ийм одоо толгой боллоо гэж ингэж ойлгож байна. За, та нартаа эрүүл их аз жаргал, сайн сайхан бүхнийг дахин хүсэн ерөөе. За, ингээд нээлт хөшөөг нээснийг мэндэлье. Та бүхнийхээ энэ өдрийн амгаланг айлтгая. Өнөөдөр манай сумын уугуул иргэн энэ сайхан газар, энэ сайхан хөшөөг нээж байгаад сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газрын зүгээс арилж байгаа цөөдөлсөрөндөө илэрхийлье. За, манай цөөдөлсөрөн бол манай Өлзий сумаас төрж гарсан сайн боловсон хүчний нэг. Энийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа байх. Өнөөдөр Чойдолсүрэн маань 10 гаруй жил Улаанбаатар хотод байгаа Өлзий сумын нутгийн зөвлийн тэргүүлэгч зүүнээр ажилладаг. За, сумын зүгээс ямарваа нэг ажлыг даалгаж өгөх болон тэмдэглэлт баяр. Одоо бид бүхэн мэдж байгаа 80 жилийн, 90 жилийн баяр наадмаар энэ хүн бол Өлзий сумын ард түмнийг баярлан өөрийн биеэр болон оюун ухаанаар маш их туслалцаа дэмжлэг үзүүлсэн. Манай Чойдолсүрэн маш сайхан одоо хөшөө босгосон байна. Энэ хөшөөг бид нар сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор сумын хамгаалтанд авна. Сумын өв соёлд бол бүртгэнэ. Энэ гэрчилгээ юмнуудыг одоо танд удахгүй бид нар хурлаа хийсний дараа албан ёсоор тэр гэрчилгээ юмнуудыг гаргуулж өгнө. Ингээд энийг манай нутгийн иргэд бид нар бүгдээрээ одоо энийг хайрлаж хамгаалах ёстой юм шүү. Төр энэ дээр бол тусгай хяналтаа тавина, тусгай бүртгэлээ тавина гэдгийг бас хэлье. Тэгээ хөшөө сайхан болсон байна. Мөн хөшөөн дээр одоо ээж аваандаа мөргөе гэсэн энэ сайхан одоо үгийг бичсэн Энх Амгаландаа баярлалаа. Манай Энх Амгалан бол одоо бас маш сайхан үгийг бичсэн байсныг би бас өмнө үзсэн. Тэгээд та бүхэндээ энийг би бас уншиж сонирдуулъя гэж ингэж бодож байна. Ээж аваандаа мөргөё. Төрийн сүлдэндээ сүсэглэж яв, түмэн олноо хүндэлж яв, өгөөмөр баян байгалаа хайрлаж яв, өрлөг их минь сургаал энэ билээ. Төрсөн бууцны ширхэг чулуу эх орныг минь төлөөлнө, тансаг баян өгөөмөр нутаг танхил багын дурсан чадгалнаа. Хүүхэд насны дурсан чадгалсан хужартын голоо зорилоо өндөр дээдсийн сургаалсан гэсэн өгөөмөр нутагтаа очлоо. Хужартын голын найзууд минь хөөрөн баясан угтан хүүхэд насны минь дурсамж хүүрэн хүүрэн урсна. 50 насны босгон дээр ухаарч бүтээлээ ээж аваагаа, тоглож өссөн чулуугаараа урлаж бүтээлээ ээж аваагаа. Энэ цагийнхаа төрийн сүлдэн залбирч явъя хүүчин, ээж таныхаа алтан сургаалыг дагаж явъя үрдчин. Өсөх насны дурсан чадгалсан өгөөмөр нутагтаа очъё. Эхийнхэн хайрыг санан санан ээж аваандаа мөргөё. Ингээд аймгийнхаа алдар туяач Жинчибагатайгаа хамт хоёулаа уншлаа. Байсан сайн хүн хүн болтугай. За, баярлалаа. Тэгээ хамгийн сүүлд хэлэхэд миний нутгийн газар сононоос бурхан дууч бүү гэсэн энэ сайхан алтан сургаалыг хадгалж хэдүүлээ энэ сайхан орон нутагтаа сайхан амьдрахын төлөө эхийг бүтээж хүн болгон эрүүл саруул сайхан амьдрахын ерөөлийг та бүхэндээ төсөөлье. Баярлалаа. Ээж авааны сүлгийн хөшөөний нээлтийн ажиллагаанд оролцсон ордон мордын шагналыг олох гэж байна. Дандаа тэгж яаж тэгээ бичлэг хийх юм? Утгагүй шүү дээ. За, нээлтийн ажиллагааны таван даагуур оролцсноос за хүндэт даяач Мөнхжаргал танаа. Ээж авааны сүлгийн хөшөөний нээлтэнд зориулан зохион байгуулсан даагны уралдаанд таны эрдмэгт сургуулсан шилж барьсан эрдэм ухаанаа шингээж уясан хонгор халдхан зүсмийн хурдан даагч түрүү магнат хурдалсныг хүндэтгэн медаль өргөмжлөл мөнгөн шагналаар шагнав. Таны хурдан хөлгийн туурайн төвөргөөн түмэн олноо баярлуулж явах болтугай. Архангай аймгийн Өлзий сумын уугуул би Чойжулсүрэнгийн гэр бүлээс. За, бусдын бол адилхан байгаа. За, шагналаа.